За сайн бацхан уу. Энэ удаагийн бичлэгээр 2023 онд нээлттэй хийж байсан Jitsu Wa гэх анимыг ярьж өгөхөр бэлэн болсон байна. За тэгээд бичлэгтээ орцгоё. Аним маань гэртээ бүгж өгөө залуугийн зураглалаар эхлэх бөгөөд утаснаас нь гинт гэрэл асан бурхантай уулздаг. Бурхан тэгсэн чинь би чамд дахин төрүүлэх болно гэд. Гэхдээ чиний амьдарч байсан ертөнцөөс шал өөр ертөнцөө явах болно гэсэн чинь мань хүн болохоор гэртээ бүгэх тухайгаа л бодоод идэг. Тэгээд төрсөн чинь хааны хүүхэд болоод төрчихсөн. Нөгөө хаан чинь шитий хүчин шалгадаа гэсэн чинь 2 гэж байдیں۔ Тэгээ бурхан мань хүнд хэрэг шитийн хүч өгсөн бэ гэсэн чинь 1002 гэж байдیں۔ Энэ гол дүр шитийн хүч муутай гэд гэрээсээ хөөгдчихдөг. Хүмүүсийн хамгийн их дээд шидтэй нь 77 байдаг байсан гинэ. Гэсэн чинь мань хүний шид бүр 1002. Тэгэл хөөгдчөөд ой дунд нэг үнэгтэй таардаг. Чөтгөрл юм байгаа юм л та. Нөгөө үнэг чинь та юм хүчтэй юм чинь арай дахин төрсэн чөтгөрийн хаан биш үсттэй гэжсэн чинь мань хүн яриагийн дагуулаад тийм ээл хийчихдээ. Тэгээл үйс чинь мань хүний бие муудаа муужирч унаад яасан бэ гэсэн чинь сүүх хэрэгтэй байна гэд. Тэгсэн чинь нөгөө үнэг чинь эмэгтэй хүн болоо хөрчдээ. Мань хүн шидэрээ шууд хувцс хийгээд өчнөө. Гэсэн чинь нөгөө эмэгтэй чинь дэлхийн харилцаанд орж сүү гардаг гэсэн гээл. Над руу үрээ хийгэрэй ч чааш. Үлгээтэй хүүхдээ юу ч яриад. Тэгээл үйс чинь нэг хүн ирдгийг. Ирснээ наад хүүхдээ над дүг гээл. Бэ гэсэн чинь би өсгөж хүмүүжлэх болно. Манай хүүхдээ олгоод юусоо хүүхдээ олж чаддгүй байсан. Надад хичнээн сул дор байсан ч хамаагүй гээл. Тэгэл хэлсэн үгд нь уяад байгаа маш. Эзэм нь явах бол би ч гэсэн дагаж явна гээл. Явахаар болтیں۔ Та мань хүнийг өгсөн мэд харагдуулж хиймэл цус тусаачаад яваад өгдөг. Үүнээс хойш нэлээд хэдэн жил өнгөрсөн болтой мань хүн 9 настай болчихсон. Тэгээд бас доороо дүүтэй болчихсон. Дүүтэйгээ нээх юм ярьж чадахгүй. Дүүтэйгээ жоохон харилцаа муутай гэх юм уу. Мөртлөө манай худлаа үстэй чөлөөтэй ирээл тоглох уу гэж идэг. Улаан үс чинь тоглохгүй гэсэн чинь мань хүнд тоглол гэж шууд зөвшөөрүүлээ. Энэ болохоор түүнийг өсгөж хүмүүжүүлсэн ээж нь гэх юм уу. Нэрээ дүрээ танилцуулаагүй юм байна. Манай гол дүрийг Хартур гэдэг. Нэг өдөр хитэнгээ бодлогочроод сууждаг. Хэрхэн гэртээ асуудалгүй бүгэх вэ гээл. Тэгээд бүр хөөрийнхөө хүүхэлтэй хийцэн байдаг. Одоогоор ярьж чадахгүй байгаа гинэ. Хитээ ашиглаж л энийг бүтээсэн юм шиг гэдэг. За тэгэл дараа өдөр нь аав нь улаа элдний бэлтгэл хий гэж шүү. Тэгсэн чинь мань хүн би төвшин хоёр юм чинь яаж таныг барах вэ гээл. Тэгээд аав нь яд чамд элдтэй авьяастан байна уу гэж шалгая гэсэн чинь Нани юу шүү? Мөрхүүн дээрэлтээс нь амархан бултаал. Чинь саний дээрэлтээс нь төвшин 30 дээшээ хүмүүс бултаж чаддаг гинэ. Мань хүний төвшин яаж чарсан 002 гэж гарч ирдэг. Тэгээд мань хүн өөрхөө жинхэнэ үчиг мэдэхгүй л байгаа юм л та. Тэгээд дараа нь юу болсны талаар нөгөө их нэртэйгээ ярьж байгаа. Тэр яаж чи харсан төвшин 2-тэй хүн бишээ. Чөтгөрийн цустай байж магадгүй гэж идэг. Жүдэн цуг дагаж явдаг нөгөө улаан үст чинь аавас нь илүү хүчтэй гинэ. Дүүн яриаг нь сонсонгуудаагаа чөтгөрийн болов гэж бодож байгаа бас. Мань хүн нэг өдөр хитээ ашиглаад энэрхэн тойрныг харж исэн чинь баахан шархсан цэргүүд аав идэр нь байж идэг. Бэгс чинь дээрэмчдийн дээрэлтэд үрдсэн гинэ. Юу болсныг бүгднийг хэлээл. Тэгэл мань хүн юу болсныг ойлгонгуудаа босоод бүх хүмүүсийг имчилчдэг. Тэгэл тэрнгээр нэг гайхсан хүмүүс. За тэгээ шүн дунд нэг сэрээд босоод чинь нүүдэнд үстэй эмгтэй чинь байж идэг. Бэгс чинь сүүл тушаал өгөөд мартаа тэр нь тэгэл хүртэл зогсоол байгаа юм л та. Тэгэл мань хүн улаан үсийг дагуулж явдаг нь. Хүн дайрсан дээрэмчт рүү дайрахаар явдаг. Тэгэл хоёулаа нисээд явж байхад нь дүүн харж идэг. За тэгэл нөгөө дээрэмчд чинь найрлсан шигээ явж байхад нь энэ хоёр чинь цөм өшөглөөл ороод ирэндээ. Гараа даллаад хөдөлгөөнгүй болгоод. Тэгээд энэ юу хүмүүс вэ гэсэн чинь дээрэмчд биш. Хааны цэргүүд гэж идэг. Цэргүүдээ дээрэмчин болгоод явуулсан гэж байгаа. Тэгээд мань хүн уурсан чи юу гэж өршөөх вэ?
Нөгөө улаан ус дээр чин гал гаргаад шатаалагчаад явдаг. Гал түдэг гал аас бадран аас. За тэгээд өчигдрийн үйл явдал нь тараад аав дээр нь очсон байдаг. Тэгэл нөгөө аав нь хин бол гал ашиглах гэхээр нэг хүн орж ирж ийн гээ. Нөгөө улаан усыг чинь чадварыг мэддэглэл ажил таарж байгаа. Тэгсэн чинь нөгөө дүүн нөгөө хоёрыг нисчахыг харсан болохоор шууд очиод улаан ус дээр очиод хэлж байгаа. Өчигдөр бид хоёрыг нисчахыг харсан. Гэхдээ ахын өрөөрөө яваад орсч анх унтчихсэн. Гэтэ тэр ах биш байсан гээл. Ахынхаас мэдэрдэг тийм амар хүчтэй авраа мэддэггүй гээл. Ахынхаа тэр их хүчийг мэдэрдэг юм шиг үлээ. Тийм амар авраа төрөөд харна ерөнхийдөө ярьж чаддгүй юм шиг. Тэгэд үүнээс хойш нилээд хэд удаа нөгөө дүүн араас нь дагч явдаг. Бэлтгэл хийжсэн ч, ном уншижсэн ч, усанд орж исэн ч тиймэрхүү доо өнгөрнө. За тэгэл нэг өдөр дүүн аюулд орсон мэдэгдэл ирдэг. Яасан бэ гэсэн чинь хідэн дээрвчид ээж дүү хоёрын баррикад ч гэх юм алкад ч гэх юм араас нь хөөгөө. Энэ хүн дүүтэйг оюун санаагаар холбогдсон бол тэ дүүдээ зүгтах гарц зааж өгөөл. Удах агуу хүртэл олж өгдөг. Гэхдээ хитрхийх гэрэлтээсэн болохоор ээж нь гарч саатуулахаар явна. Тэгсэн чинь нөгөө агун зүгээр хиймэл шидээр хийсэн л л чадаар. Охиныхоо олуулахгүй тулд баг өөрийнхөө амийг хорлохоо бэжсэн чинь мэдээж мэн хүн амжиж орж ирнэ. Тэгээд ээжигээ ухаалдууч хөвтүүлэнгүүтээ. Тэгэд мэн хүн уур хүрчлээгээл ганц хашираал бүх зэргүүдийг хийсгээл хачиж байгаа. Тэгсэн чинь нөгөө дүүн айгаад нөгөө авраас нь болоод тэгээд ямар ч хэлсэн ээж бид хоёрыг аварсан юм чинь гээл гараал харсан чинь ах нь бэж илгүй яхав. Тэгсэн чинь дүүн та шудраг өсний баатар юм уу гээл. Ээж өмнө тэгж хэлж исэн. Чи зөв зүйлийн төлөө ашигладаг юм шудраг өсний баатар байсан гээл. Тэгэл мань хүн дүүдээ хинч битгийл хэрэгээ яваад өндөө. Тэгээд гэртээ арай л уулзахад нөгөө чинь нилээн дотн болчихсон. Аав ээж нь хэзээ тэд хоёр тийм дотн болчихвдоо гэл. Тэгээл наалдаац чинь нөгөөдөг чинь манай эзнээс хол охион гэл хардаад өглөө. Тэгээл маргааш нь тэгэж орж ирснээ. Эртний шидийн талаар ирдэг. Тэгээд номын сан орж эртний шидүүдийн талаарх ном уншиж судалж байгаа. Тэгэл мань хоёр ном уншиж байхдаа мань хүн аним үзхийн сан гэсэн чинь үүн аним гэж юу гэдгийг гээл. Мань хүн тайлбарлахдаа хөдөлдөг зураг гэж байгаа. Дараа нь мань хүн шидээрээ нөгөө интернет эдэртэй холбогдоод дүүдээ бүр аним үзүүлдэг. Ага энийг үзэгээл нөгөө зураг нь хөдөлж байгаа хараад дүүн их гайхаж байгаа. Гэтэ дүүн хэлийг ойлгодгүй. Гэснээ Япон хэл гэдгийг сонсонгуудаа 2 цагийн дотор сурчдیں۔ Тэгэл мань хүн гайхаад манай дүү ийм юм уу, энэ ертөнцийн хүмүүс ийм хурдан сурд юм уу гээл. Энд чинь нэг мэтгэд дүүн өдөр болгон орж иж аним үздэг болчихсон. Бараг анимда донтоод арай л их аним үзээд ахаар мань хүн цагийн хуваарлал тавьж хязгаарлаж байгаа. Өдөрт 3 цаг үзэн шүү гээл. Тэгсэн чинь дүүн амьдралаас хагацгаад байгаа маашийн мэр гүнэлж мэнэлж гисэн. За тэгээд удахгүй аав нь дэрэмжтэй дулгатахаар аян замд гарна. Үүн аавдаа санаан цовоод тэгээд дараа нь ахыгаа гуугаал та аавын тэр дэрэмжтийг ялаад өгөөч гээл. Тэгснээ супербаатрууд хөвөрдийн гээд ах нь хөвөрж мөврэл. За тэгэл нөгөө дэрэмж дээр чинь орчиж байгаа. Үүн дагаж явах гэсэн болохоор нөгөө дэлгэцээ үлдээгээд явчихсан. Дүүн тулааныг харж байгаа л аахгүй. Тэгвэл очиж байгаа тултыгээл нэгээр нь өшгөлж цохиж гарч байгаа. Тэгээл аавын ирэхэд бүгдийг нь хөмөө тавьчихсан байлгүй яах вэ? Дараа нь ядарч өгчихсэн юм орондоо орж унтчихна. За тэгээд мань хүн нөгөө хүүхэлтэйгээ бүрэн хийгээд дуусгачихсан. Ярьж хөвдүүлж чаддаг яг өөртөө адилхан шцан амиртай болохоор зөргөлдөх нь өдөр тутмын зүйл болчихсон. Дүүн сэрснээ 2 ах байна гээл. За тэгээд дараа нь хатны хүүхдүүд ирсэн байх ба. Зочлох маягаар л ирсэн юм шиг гэдэг. Шар үстэй нэг чинь нөгөө халзарсан үстэй нь болохоор дүүн. Мань хүнтэй цус нэгтэй хүмүүс л гэсэн үг. Энэ дүүн болохоор нийтлийн өнгөрөө. Энэ хүнийг харчихсан чинь чи яг над руу гөлрөөд байгаа гэснээр тулалтыг талц тулаан дууддیں۔ Зарим нэг хүмүүсийн бол 40 мөч болчихсон. Үгүй хүчтэй нэг л бололтой. Гэсэн ч мань хүн дайрласан амархан болтаа нөгөөдөг чинь
битгий бултаатай гэж чинь мань хүн өөрийгөө хамгаалтаар бүрхээ зодуулж ийсэн аа. Нөгөө хүүхч нь чи яа дайралт үзүүлэхгүй байгаас чинь болох юм уу гэснээ. Утсан дундуур ганц шаагаад унаачдаг. Унсан байж буужгүй дахиж босч ирээл мань хүн цохиулаад унуулаад. Нөгөөх нь бүр шид ажиллаад галт бөмбөг авчраа шидчин шүү. Тэр нь мань хүнд юу л болох вэ? Зүгээр хаалтараа хагаал өнгөрөөчж. Гэснээ энэ миний шид гэснээ. Амд гал гэж юу гэдгийг харуулъя гээл. Тэгээл гаргасан чинь тэгэл дийлхүүгээ мэдсэн сүгдөөд унчиж байгаа. Их чин дүүгийнхээ бардамцаад уучлалт хүсээл. За тэгээд дараа өдөр нь хідэн дээрвчд явахыг хараад дүүн та очихгүй мөг дүүгийнхээ ятгалгаар нөгөө улаан үстэй чинь дагуулад очиж байгаа. Тэгээ мань хүн нөгөө улаан үстэй чинь хүчрхийл битгий харуулаараа гэсэн. Тэгээ хитэн талаас нь хар залуу байна. Лаан бүсгүй байна гэснээ нөгөө улаан үстэй шууд гал гаргаал дээрж шүү. Дүүн харж байгаа болохоор хүчрхийл харуулахгүй гээл мань хүн нөгөөд чинь хамгаалж байгаа. Тэгсэн ч нөгөө улаан үстэй чинь гандан буурахгүй. Бүүр их галаасаагаал дайрагдчихсэн чинь мань хүн ирээл зүүн дундуур нь хаг. Улаан үстэйг төрүүлээд явчих би сүүлийн цохилтыг хийн гэд үлддэг. Маргааш нь тэгэл нойр нь хүрсэн амт. За дүрс солиход нөгөө үс нь халзаасан банд чинь мань хүнд хожигдсантай шархлаад байгаа маш. Нэ мань хүн рүү өдрөлхийн өдлөг явуул гэсэн чинь дүүг нь бас өрөөрэй гэж туслаход нэлдэг. Нөгөө хуулбар нь чиний оронд байж залхлаа малхлаа гэжсэн. Чи яахлаараа унтаж ивдээ би яахлаараа тэр юунд ч явдгийг гэл. Адилхан сэтгэл зүйтэй адилхан боддог болохоор л тэгэл. Дараа нь ойр хавийг ажиллаж исэн чинь нэг шашны зан үйл хийгээд байгаа мó нэг юм байдаг. Тэгэл мань хүн хэрэгт дурлаад очисон чинь энэ зөрөөгүүдээ ариал. Тэгсэн чинь нөгөө улаан тойргоос нь баахан арга яснууд гараад иддэг. Мань хүн тэр арга яснуудыг амархан болтолсон ч гэсэн зоч босч ирээл дайраад ирдэг. Тэгсэн чинь мань хүн төв цэгийг харангуйтаа эрхэндээ оруулаад өөрсдрүүн дайралдаг. Тэгсэн чинь удахгүй арай хүчтэй юм гараад ирчин шүү. Авраг том коле хідэн яснууд чинь өөрүүлж мань хүн хаалтаараа зогсоох гэсэн ч хаалтын нэв зөхөөл. Бас л манай хүн төв цэгийг харж өнлөөд өөрхий эрхэнд оруулцдаг. Тэгээд нөгөөд чинь хүлээл мань хүн та нар хийн гэсэн чинь нөгөөд чинь хариуддаггүй. Тэр чинь болоо шүү гэж сүрдүүлж нэг юм хэлүүлж байгаа. Энэнд болохоор нөгөө хатан хааны шиднүүд гэж байгаа. Гол зорилго нь дүүгийг алах гэж үдээ. Мань хүн юу ч мэдэхгүй яа дүүг өнссөн бол гээл. Тэдийн ээж мэж рүү дайрдаг дүүгийн л онлох байсан билээ. Мань хүн намайг ойнт хайсантай л адилхан юм гээл. Мань хүн тэгээд нэг шийдэл төрдөг нь миний хайртай хүмүүст гар хүрэх юм бол төрсөн ээж байсан бүгдийг нь хална гэж байгаа. За тэгээд тэд нэлийн ярилцаж баг найзууд болсон бол та бибидийн нэлийн яриа өрнүүлээд нэлийн дотнолчихсан байдаг. За тэгээд тэд тарийн талбайны тэнд ирснийхээ дараа авда хатан хаан дүүг гонилсан байвал яах вэ гэж хэлдэг. Даун чиний зөв өчигдөр хар баатар дод цахаа ирүүлсэн гээл. Нилээд хэдэн жилийн өмнө нөгөө хатан чин Төхрийн хааныг дийлээ толгойн тас чавчиж исэн байна л да. Нилийн хүчтэй бол тэ ард иргэд нилийн хайртай. Тихийн хүсэлтээр ч юм уу иргэдийн шахалтаар ч юм уу хаантай гэрэлсэн байлээ. Тэгээ аав нь хэлдэг нь түүнгүй бол энэ ус мөхнө гэж хэлдэг. Нилийн чадaltaй нэг л болтой. Яагаад нөгөө дүүг нь алах гээд байгаа вэ гэвэл дүү нь илүү их авьяастай, өөрөөс нь илүү хурдан дээшээ гарч ирэх магадaltaй гэдээ алах гээд байгаа юм байна л дээ. За ийхүү манай энэ манд дуусаагүй баг. Part 2 3 гэж орно. Тэгээ лайк болон subscribe дараагийн амжилт хэвдийг хүлээж байгаарай. За тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай.